За. Окей. Таваараа хэлээ. Амсгаа амсгаа авч гад. Амсгаа амсгаа авах байхгүй. Зөв шууд яваа. За. Танад юм лээ. Танад үс үс үнси би өнөөдөр өнөөдөр сүг сүг борд мод хатаад нутлын төв зөв зөв нэг ботаг нуфта би тахад гэдэг танад өндөг нүд би хэрэг тэр модал модал самрын самрын гэдэг хаалт танад хэлэх юм байсаа би дээд томс найзаараа. Биш биш. Яасан бэ гэдэг. Дууцаа. Болч юм уу? Бүрхнээс нь ярилтаа чи. Бүрхнээс нь ярих уу? За. Нэг хоёр шаргуулж явж байгаа нэг нь бутан дээрээ дулсан онцтой байхгүй юу? Тэгээ нөөхөн самдраад үүсчихэл гахам дээ. Сартаа шаргалч яриа. Сартаа шаргалч яриа. Тийм үү. Сартаа шаргалч. За эхнээс нь тэгээд яг сартаа шаргалч хоёр явж байгаа. Сартаа онцддаг байхгүй юу? За нэг амсгаа гаргахад. Тэгээд найз дээр очдог байхгүй юу? За нэг амсгаа. Окей. Сартаа шаргалч хоёр явж байгаа. Гэхдээ нэг амсгаа гарах хэрэгтэй гэж хэлэх. Аа. Гэхдээ би эхнээс нь гоё ярьчих заяа. Гэхдээ сартаа шаргалч. Нэг амсгаа гараа. Нэг амсгаа хэлчих дээ яагаад гэж байна. Гоцоо таган байгаа шээ. Гоцоо таалах уу? Тэг чиг нэг амсгаа гараа хэлчих дээ. Зурлах нь гол байна л да. Үтээ واخгүй тэгсэн чинь нэгдэг واخгүй. Хаа ч өөртөө хаанаа хялга зүгөө зүгсэн чинь хялга зүгдэг واخгүй. Өчиг анги ажгаа дундны төрөж ихсэн ихний ихний гүш. А би яг бүр ихнээс нь яа. Төрүн болохоо сүүлээс нь эхлэх хөлтний утсан واخгүй. Одоо ихнээсээ төгсгөл хөлтлөө бол айгуу урт юм. Тэний ялгаа гарсаа. Та надаа өгс өгч үсгийг би үнэд үнэ надаа сүүгэн сүүгийн муур дэг муур судаа салтан хулам цөөн салтан цөөн надаа бодаг нугадаг дахиад үгэн дахиад надаа өндөг өндөг би хэрэг дүн хэрэг модос модос самбар самбар би гахаад үгэн хаа надаа хэдрэх нь хэдрэх сар би дээс томс найзаагаа бай гэдэг. Яа. Би яваад тасчих найз чад хийцэн бий гэдэг. Утас шагаал. Зачит миний юм ихээр яриад тасон.